Мэдэх надтай хамт үерхдэг найзуудынхаа ертөнц аялцгаая. Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. Үл мэдэгдэх цэцэн хотхон нэвтрүүлэг эхэлж байна. Одоо би зочноо танилцуулъя. Ананд 5 настай. Зүйтэй, сайн байна. Та нар анзаарсан байх, манай сонсогчид, үзэгчид маань манай шинэхэн үл мэдэх маань өөрийгөө хэн гэдэг билээ? Үл Үл мэдэгдэх. Үл мэдэгдэх байгаа шүү одоохондоо. За. За, манай зочин ч одоо нэг мундаг залуу гоё гоё юм аваад ирсэн дээ, бид хоёрт үзүүлэх гээд зурагнуудаа аваад ирсэн. Хамгийн эхлээд хоёулаа гэрийнхэнтэй танилцсан дээр байх, тийм ээ. За, миний үг, аав нь хэн гэдэг юм бэ? Баярхүү. Баярхүү. Энэ хараа, ийм гоё хувцастай аавыг хараа. Монгол улс. Монгол хувцас уу? Аа, энэ хэнтэй хамт авахулсан аав нь? Монголтой ингээ замаар явсан. Аа, Монголтой замаар явсан юм уу? Ааха. Аав нь ямар ажил хийдэг юм бэ? Танай Монголтой замаар явдаг аав нь? Тогооч хийдэг. Аав нь уу? Хоол хийдэг. Тогооч хийдэг юм уу? Хүш, ямар сонин юм. Би ч одоо бодохдоо нэг тавилга энэ тэр үйлдвэрлэдэг санагдаад байх юм. Тогооч юм уу? Тавилга юм уу? Тавилга. <laughs> Яагаад тогооч гэсэн юм нөх үү? Угаасаа аав нь сайн тогооч юм уу? Хоол хийдэг үү? Хийдэг. <laughs> За. За, тэгвэл ээж нь хэн гэдэг юм миний үгүй? Пунсал. Пунсал. Ямар ажил хийдэг ээж нь? Хувцас хийдэг. Хувцас хийдэг. Ямар хувцас? Одоо чиний өмссөн хувцсыг хийсэн үгүй юу? Хийсэн. Нээрээ юу? Нээрээ. Ямар мундаг юм бэ танай ээж чинь? Ой. За, чи дүүтэй гэсэн те? Аха, миний үгийн дүүг нь хэн гэдэг үү? Энэ мөн үү? Мөн. Аа, дүүг нь хэн гэдэг? Алдар од. Алдар од. Аа, Ананд Алдар од юм байна те. Алдар од нь одоо хэдэн настай юм? 2. Яаж юм, чамтай тоглож гин үү? Тоглож. Машинаар яваад тоглолт юм уу та хоёр? Алдар од үгэнд орж гин үү? Үгэнд орж гин. Аа, бүх үгэнд орох уу? Аа. Ямар мундаг, хоолоо ид гэхээр идчих үү? Би дүүтэйгээ ингээд хоолоо иддэг. Өө, ямар Би ч гэсэн. мундаг юм манай Ананд чи. Дүүтэйгээ бас ингээд тоглолт юм уу? Энэ юу хийж байгаа юм та хоёр? Яваад байгаа. Яваад байгаа юм уу? Тэгчээ тэгээд дүү чи ингээд харж байгаа уцар руу. Ааха. Уцар руу. Утас руу харж байгаа юм уу? Аха. Аа, за, ойлголоо. Энэ дүү нь бас хоол хийд юм аа да ер нь. Бууз. Аавтай нь адилхан тогооч юм уу? Сая дүү чинь бууз хийж байгаа. Өө, дүү чинь бууз хийж байгаа юм уу? Дүү нь бууз хийж чаддаг юм уу? Чаддаг. Хөөх, ямар мун. Чи бууз хийж чадах уу үл мэдэхээ? Чадна. Би бол гурилыг бол эдэлж чадна ингээд. Эдэлж чадах юм уу гурилыг? Бэлдэж. А, бэлдэж чадах юм уу? За, ойлголоо. Энэ одоо энэ хэний хөлний шивэр байна энэ одоо. Миний Үу, энэ хараа танай найзын Анандын хөл биш тийм. Тийм байна. Би юу тийм байна гин. Чи танд юм уу? Хөлийн үү? Энэ ямар жижигхэн юм бэ чиний хөл чинь? Аймар жижиг. Аймар жижигхэн. Чи хэзээ ийм хөлтэй байсан юм? Сая гэсэн. Саяхан ийм байсан юм уу? Одоо том болсон уу? Энэ хэвээрээ байгаа юу? Том болсон. А за, болж тээ. Алдар одоос том уу чиний хөл чинь? Том. Аа, за. Чи нэг юу яадаг гээд би сонссон. Манай үл мэдэхийн таньдаггүй нэг амьтантай тоглодог гэсэн. Би сая хоноор сая ингээд яваад байгаа. Хониор яваад байгаа юм уу? Хаашаа яваад байгаа юм хониор? Аав дээр. Аав дээр яваад байгаа юм уу? Энэ юу вэ үл мэдэхээ? Хонь. Аа, хоньны хүүхдийн хэн гэдэг билээ төлийг? А? Чи тэр түрүүн цээжилсэн штэ. Хурга. Зүйтэй энэ чи хурга чи энэ штэ. Ойлгосон уу одоо? Ойлгосон. Ааха. За, манай Ананд штэ юу яадаг штэ хөө? Аа, үлгэр ярьдаг. За. За, ямар үлгэр ярьдаг билээ? Манжин. Манжингийн үлгэр. За, яриарай бид хоёрт. Чи сайн сонсоорой, зөв ярьж гинүү сонсоорой. За юу. Эртээ цаг өвгөн байжээ. Чичим ингээд тати тати бүчлээ бүчлээ ингэжээ. Чичим эмээгээ дууджээ. Тэг чинь тэгээд чадаж ялахгүй нэ. Тэг чинь охио дууджээ. Тэг чинь ингээд тати тати бүчлээ бүчлээ ингэжээ. Чичим нохойгоо дууджээ. Чичим тэгээд ингэжээ. Тэг чинь тати тати бүчлээ бүчлээ ингэжээ. Тэг чинь муураа дууджээ. Тэг чинь тати тати бүчлээ бүчлээ ингэжээ. Тэг чинь тати тати бүчлээ бүчлээ чадахгүй байжээ. Тэг чинь тэг хулгайгаа дууджээ. Хулганаа дуудсан байна те. Аха. Тэгээд тати тати бүчлээ бүчлээ тас салгаа ингэжээ. Тэг чинь дууссан. Тэгч чинь дууссан. Сайхан хаал сайхан хоол хийжээ. Оо, за. Манай дүү тэр дүр тоглосон. Тийм үү? Эмгэн болсон. Биш, энд нэг л юм би ойлгосонгүй. Тати тати юу гинэ? Тати Байж л да. тати тати татат гэсэн. Аха, нөгөөдөх нь юу лээ? Тати тати. Бүжлээ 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 хүч. Бүжиглээ юм уу, хүчлээ юм уу? Хүч тати тати хүчлээ хүчлээ. Хүчлээ юм уу, бүжиглээ юм уу? Бүжлээ. Бүжиглээ юм байна те. За, манай Ананд бүжиглээл, Үлмэдх болохоор хүчлээл тэгэл тарах юм байна, тийм ээ. За, ийм үлгэр байх нь ээ. Ийм гоё үлгэр байна штэ. Өөрөөр хэлбэл юу гэж байна? Ингээд бүгдээрээ хамтдаа байх юм бол ингээд ямар ч одоо юмыг одоо амжилттай авч чаднаа, сайхан хоол хийж идэж чаднаа гэсэн үг байна, тийм үү? Та нар гэр бүлээрээ ийм сайхан тати тати бүжлээ бүжлээ гээд хоол хийдэг үү? Манайх хийдэг. Танайх яадаг юм? Зүгээр дэлгүүрээс манжи авдаг. А, дэлгүүрээс манжи авдаг юм. Тэгээд хоолндоо хийдэг. Аа, ингээд уг нь төвөл гоё штэ. Татти татти хүчлээ хүчлээ гээд. Тийм, одоо ч Монголд жинхэнэ болдог. Яагаад? Зүгээр үлгэр домог тэр. Аа, үлгэр домог юм уу энэ бол? Аа, за. Энэ зурган дээр хэн хэн байгаа юм бэ? Хоёр эмээ, тэгээд хоёр өвөө, тэгээд би. Өө, ямар олон эмээ өвөөтэй юм бэ чи? Эмээ өвөөгийнхөө нэрийг хэлж мэдэх үү? Мэднэ. За, илүү хэл дээ. Эмээ хөдөө байдаг. За. Эмээч. Эмээ гин хөдөө байдаг эмээ. За, дараачих нь. Тэгээд дахиад өвөө чинь намайг барьдیں۔ Миний үг барьд юм уу? А, энэ барьж байгаа юм байна те. Тэгээд намайг тэвэрдэг. Тэвэрдэг юм байна. За, ойлголоо. Барьж хөдөө байдаг. Аха. Тэгээд нөгөө чинь ингээд сууж байгаа. А, нөгөө чинь сууж байгаа. Аха. Тэр нь тэгээд нөгөө чинь ингээд тэгээд гэр лүүгээ ордог. А, гэр лүүгээ ордог юм уу өвөө нь? Аха. Эмээ нь болохоор энэ хөдөө байдаг эмээ юм уу? Хотод байдаг эмээ юм уу? Хотод. Хотод байдаг гэр лүүгээ ордог эмээ юу бас? Аха. Аха. За, ойлголоо. Эмээ өвөө нарт бүгдээрэнд нь мэнд хүргээрэй. За юу. Аха. Ингээд энэ Ариунаа эгч Үлмэдх хоёр мэнд хүргэсэн шүү гээрэй. За. Одоо штэ чамаар манай Ананд оньсого таалгана заа юу. За. Чи тэгээ таагаарай. За. Хэлээрэй миний хүү оньсогоо. Миний цэцэрлэг хашаа өрөө цэв цэвэрхэн. Хаалгууд нь тэг тэгшхэн. Шил цонгон тунг тунгалаг. Ширээ салан шив шивхэн. Хүүхэд миний хүмүүний үлгий. Багчууд миний баярын дэлхий. Цэцэрлэгтээ бид хайртай. Цэцэрлэг минь бидэнд хайртай. Зээтэй. Сая бид тэр чи одоо юу уншиж? Цэцэрлэг. Шүлэг уншчихлаа, тийм ээ? За, одоо харин оньсого таалгана. За, хэлээрэй миний хөө. Ангах хамтаа залгалаг юу вэ? Хайч. Хайч. Оо, чи бид хоёр таах ёстой байхгүй юу? Яагаад хэлчихэж байгаа юм бэ? Ананда. Хариуг нь битгий хэлээрэй заа юу. За, одоо тэгвэл гурвуулаа энэ оньсогыг суръя. За, юу гэсэн байна? Ангаах. Ангаах. Юу лээ? Хаач. Ангаах амтай. Ангаах. Ангаах. Ангаах амтай хайч. Аха, залгих. Залгих. Хоолойгүй. Хоолойгүй. Аа, зөв үү? Зөв. За, тэр бол? Тэр бол хайч. За, одоо миний хүү хариуг нь хэлэхгүйгээр зүгээр л таалгаарай заа юу? Хон хох дуртай хохоо дээрээ тэгээд. Аха. Тэр юу вэ? Тэр юу вэ? Хонх. <laughs> Биш ээ. Дахиад хэлээрэй. Хонх хох дуртай хохоо дээрээ тэгээд. Хөөрхий хэлэх юм а чи. Дахиад хэл дээ. Хоо. Хонх хох дуртай хохоо дээрээ дуртай. <laughs> Дуртай. За, юу вэ тэр? Аа? Гахай юу? Гахай. Мөн үү? Мөн. Мөн. Биш ээ. За байж. Бүр толгой эргүүлчихээд баяр. Энэ чинь хон хон дуутай. За. Хондлоо дээрээ дэгээтэй гэдэг тийм оньсого байхгүй юу? За. Тэр юу юм бэ? Алив таалгасан хүн өөрөө хэлээрэй. Юу юм? Буужиглээ. Буужиглөө мөн үү? Биш. <laughs> Юу лээ? Тэр бол? Тэр бол Аха. нухай. Аа ёо. За, хон хон дуутай хондлоо дээрээ дэгээтэй гэдэг бол юу байх нь вэ? Нохой. Нохой. Яагаад гэвэл нохой яаж дуугардаг билээ? Хөв, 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 хөв. Тэгээд хондлоо дээрээ дэгээ гэдэг нь юу? Энэ хондлоо. Тий. Оо, сүүл. Танайд нохой байдаг уу? Байдаг. За, ямар нохойтой? Хар нохой. Нэртэй юу? Аа. Хэн гэдэг нэрийг? Нохой. А, нохой гэдэг нэртэй юм уу? Ааха. Хуцаж байна уу тэр нохой? Саяных шиг хон хон гэж гин үү? Нохой ингэж унтж байгаа нохойн дээр байшин нохойнхын байшин эвдэрчин байсан. А, хаана? Нохойных нь байшин эвдэрч. А, нохойных нь байшин эвдэрсэн юм уу? Аа, одоо тэгээ хаана унтж байгаа? Манайх. А, танай гэрт үү? Аа. Тийм үү, чадж гин үү? Чадж чинь. Аа, тэгээд шөнө хуцаад авах уу гайгүй юу? Гайгүй. Гайгүй юу? Аа, нэр байгаа мó танай нохойд чинь? Байгаа. Ямар нэртэй? Нохойны нэр. <laughs> Ямар нохойны нэрнүүд байдаг билээ дээ? Харин тэр Чи мэдэхгүй үү? Басран. Оо, яг үнэн Басар гэж байд. Бетовен. А? Бетон гэдэг. Бетовен би амьдралдаа сонсоогүй нэр байна. А, Бетховен гэж байгаа. Бетон. За, бетон за. Тэгээд бас. Боско. Тийм, За. Боско гэдэг. Өөр ямар нохойны нэрнүүд байдаг билээ? Хар нохой. Хар нохой. За, хар нохой. Ойлголоо. Тэр ч бас гоё л нэр байна тий. Нохой чинь бор өнгөтэй. А, бор өнгөтэй юм уу? Заримдаа манайх чинь. Оо, тийм үү. Танайх муур байна уу? Муур байхгүй. А, өөр амьтан байна уу танад? Байгаа. Ямар амьтан байна? Ариун нэгч. Муур нэг өдөр туулай. 3 өдөр. <gasps> Танад туулай байгаа юм уу? Туулай шиг. Туулай шиг. Аа, тэгэхдээ юу юм? Ариун нэгч. Аа. Тийм штэ. Чи байзалтай нэг найзаасаа нэг юм асуух гал Ариунаа хичээгээл ороод ирэх юм аа. Юу? Туулай байгаа мó нээрээ? Аа. Бүр дэлдэнчтэй юу? Аа. Тэгээ нэр байгаа юу? Нэр байгаа. Ямар нэртэй? К. А? К. К гэдэг нэртэй юм уу? Аа, за. Юу идэх вэ танай туулай? Толом толж байгаа. А, толом тоолж байгаа юм уу? Аа, толом туулай. А, тоглоом нь туулай юм уу? Йой, би бүр жинхэнээсээ туулай юм байх гэж бодохгүй юу? Аа, за. Тэгвэл юм идэхгүй шүү дээ, тэ тоглоом нь туулай чи. Нохой юу иддэг? Хоол. Ямар хоол? Хүний хоол идэж гин үү? Аа, иддэг. А? Хүний хоол иддэг. Тийм үү? Ямар хоол идэх вэ хүний хоол? Ямар хоолнд дуртай юм шиг байна? Юу л өгнө үү? Хуушууртай хоол. Хуушууртай хоол. Ямар тансаг нохой вэ тэр чи одоо аа? Гоё хоол иддэг юм байна шүү дээ. Хэн хийсэн хуушуур вэ тэр? Би. Оо, бүр чи хуушуур хийсэн юм уу? Аа. Ямар мундаг юм бэ? Дүү нь бууз хийгээд чи хуушуур хийдэг юм уу? Аа. Яаж хийх юм бэ хуушуурыг? Чи тэр заагаад өг дөө. Чи ингэж ингэдэг. За, аа, яад юуг ингэдэг? Ингэдэг. Энэ юу юм? Гурил. Аа, гурил юм байна те. Аа, дотор нь хийгээд яадаг гэлээ? Мах хийдэг. Мах хийгээ те. Тэгээд ингээд Чамдаг. чимхээд Чимхэд. тэгээд дараа нь Тайруулын тавган дээр Тэгээд тосоо хийгээ тэгээ тавина. Өө, чи бас мундаг юм биш тий. Чи тэгээ том болоод яах юм? Хоол идэх хүн болох юм үгүй юу? Өө, Тогооч. Тогооч болох юм уу? Одоо л би ойлголоо. Би яагаад чамайг аавыгаа тогооч гэсэн бол доо гэж бодсон чинь чи өөрөө тогооч болмоор байгаа юм байна те. Зөв үү? Зөв. Би анааш хийсэн. Анааш бүр хийсэн юм уу? Аа. Юугаар хийсэн? Миний ээж нь анааш хийсэн тийсэн. Аа, аха. Миний ээж нь байшин хийсэн. Чиний ээж нь үү? Аа. Миний ээж ямар мундаг юм таны ээж ч ёстой мундаг юм те. Анааш гэж ямар амьтан байдгийг үл мэдэх ээ. Мэднэ. Ямар? Урт хүзүүтэй. Үнэн үү? Том хүзүү. Том хүзүүтэй аа. За. Манай ээж минь лего өвс иддэг. Өвс иддэг юм уу? Оо. Модоос өвс иддэг. Модноос өвс аваад идчихдэг. Ааха. Анааш уу? Манай энэ Монгол байдаг юм болов уу? Байдаг. Хаана байдаг юм бол? Амьтны өрөөл. Амьтны өрөөлөнд байдаг юм байна тийм ээ. өрөөл. Хөдөө байна уу? Хөдөө. Чи хөдөө явсан уу? Хөдөө явсан. Хэн дээр очлоо чи? Эмээ өвөө. Эмээ өвөөд очсон тий. Тэнд анааш байна уу? Байгаа. Юу хийж гин тэр анааш? Алим авах гэж. Алим авч гин үү? Хэдүүлээ байна? Нэг анааш байна уу? Олон анааш байна уу? Нэг анааш. Нэг анааш. Нэр байна уу тэр анаашид? Ямар нэртэй? Анаашийн нэр. Анаашийн нэр. Ааха. Тэр анааш ярьж гин үү? Ярихгүй байна уу? Ярихгүй. Ярихгүй байна уу? Юм идээд л тэгэл байж гин үү? Аа, байж. Аха. Тэгээ тэр ажил тусалж гин үү эмээ өвөөд нь? Тусалж гин. Яаж тусалж гин? Юм зөөж гин үгүй юу? Аа, юм Ингээ өндрөөс ингээ зөөгөөл доошоо эмээд авч өгөөл тэгэх үү? Ингээ алим өгч байгаа. Алим аваад өгч гин үү эмээд? Аа. Ааха. Эмээ нь дуртай юм уу алиманд? Аа, дуртай. Чи эмээд юу аваачиж өгдөг юм? Алим. Алим аваачиж өгдөг. Аа, нэр тэгнэ штэ энэ чи. Өвөөд аха. Сая жижиг гацуур мод өгсөн ээж нь миний ээж. Тийм үү? Мод өгсөн юм уу бүр? Гацуур мод. Гацуур мод өгсөн юм уу? Хаан тэгээ тэрийг тарьсан? Би гэрэн дээр. Гэрэн дээр тарьсан юм уу? Ааха. Гоё болсон уу? Найзуудаа өгсөн. Өө, тийм үү. Найзуудаа бүгдийг нь өгчөөд тэгээд сая ингээд өгсөн. Ааха. За. Тэр гацуур мод нь ингээ ургах уу дараа нь? Ургана. Ааха. Тэр гацуур модыг чинь хэзээ чимдэг билээ дээ? Ямар баяраар чимдэг билээ? Тэгээд сасаар тавиад чинь. Шинэ жил. Тэгээд долоон шинэ жил. Ааха, толоом шинэ жил болохоор тий. Тэгээд гоё олон. Гоё болно. Тэгэлгүй яах вэ? Миний хүү дуртай шинэ жилийн баярт. Дуртай. Ааха, өөр ямар баяр байдаг лээ бол мэдэх ээ? Цагаан сар. Зүйтэй цагаан сар гэдэг байдаг. Шинэ жил гэж байдаг. Өөр ямар баяр байдаг лээ? Өөрөө. Төрсөн өдөр. Төрсөн өдөр байдаг яг үнэн. Миний хүүгийн төрсөн өдөр нь хэзээ болох юм? Болцсон уу, болоогүй юу? Болцсон. Аха, бэлэг авсан уу? Миний ч гэсэн болсон. Аа. Бэлэг авсан. Бэлэг авцсан уу? Олон авсан уу? Аа, авсан. За. Би нэг дээр гадаа тавтай байхдаа нэг улаан нүдтэй туулай харсан. Өө, тийм үү. Чи сэдвийг ямар сонин гэнэт өөрчилдөг юм бэ? Билигээ. Хойш болоод тэгээд туулаа чи ингээд дулаан нүдтэй болчихсон. Оо, тийм үү? Тэгээд хойш болцсон. За, хойш болцсон юм байна. За, ойлголоо. За, тэгэхээр хоёулаа ингээд сая билэгний тухай ярьсан юм чинь одоо хоёулаа найздаа яах вэ? Бэлгээ. Бэлгээ өгье дээ одоо, тийм ээ? Чи дуртай юу бэлэг өгөх? Аа. Чи энэ чинь бас нэг зөв хүүхэд гээд дуу дуулах байсан юм үгүй юу? За, дуулчих тэгвэл тэрийг. Ээжийнхаа ингээд ингэсэ, аавынхаа мөрөнд үзээ. Толом надан дуртайхаа туулсан замаас мэ дахаа заяхгүй. Хон бол ямэсэ хүүхдээ сайхан да. Аа, мөн үнэндээ нээрээ л хүүхэд байх сайхан даа, тийм ээ. За, энэ сайхан дуугаар ингээд өнөөдрийнхөө нэвтрүүлгийг өндөрлөе. А миний хүү энэ сайхан дуугаа дуулаад аавтайгаа, ээжтэйгээ, дүүтэйгээ, хоёр эмээ, хоёр өвөөтэйгээ бүгдээрэнтэй азтай жаргалтай сайн сайхан өсөөрэй заа юу. За, одоо бэлгээ өгөөрэй миний хөө. Ямар бэлэг билээ хамгийн эхнийх нь? Wendy Bakery ах эгч нараас нь зөндөө том хэмжээтэй билүү бэлэглэнэ. Зүйтэй, дараачих нь. Дараачих нь зөндөө олон гоё амттай өнгө өнгөтэй бэлэг зайрмаг өгнө. Аа, хэн өгж байгаа билээ тэрийг? Батосрын ах. Ах эгч нараас нь тий. За, тэгээд дараачих нь бэлэг. Дэлхийн Монгол гэр. Аа, дэлхийн ски туурагтан хүүхдүүдийн холбооноос тийм ээ. Юу өгж байгаа лээ? Монгол Монгол гэр. гэр. За, зүйтэй дараачих нь манай нэвтрүүлгийн ивент тэтгэгч Нарны туяа. Ногоон Ногоон туяа. компани ах нараас нь тий. Нарны ногоон туяа. Аа, юу өгж байгаа билээ? Бэлэг. Аа, ямар бэлэг билээ? Сэнс машин. Тэр хоёр нь бол сэнсийг бол эвлүүлж байгаад нарны ногоон туяагаар ажиллана. Яг үнэн, маш зөв. Тэгээ машин бас бас нарны ногоон туяагаар ажиллана, тийм үү? Дандаа энэ нарны ногоон туяаг ашиглаж ногоон дэлхийдээ эрүүл энх амьдарцгаая гэж ерөөе, тийм ээ хоёулаа. За, ингээд найздаа хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. Манай өнөөдрийн зочин хэн байлаа? Ананд. Аа, хэдэн настай байлаа манай Ананд? Тавтай. 5 настай Ананд маань байлаа. За, ингээд одоо анаа нь биш дээ. Дараачийн нэвтрүүлэг хүртэл гэхээр гурвуулаа баяртай гэж шүү. За юу. Дараачийн нэвтрүүлэг хүртэл баяртай.